Нийслэлийн Орос улсны корпорац Улаанбаатар хотын зүгээс бас нэгэн төслийг эхлүүлж байгаа. Үүнийхээ талаар мэдээлэл өгч байгаа. Тэгээ газрыг одоо орон сууцаар солих чөлөөлөх ийм ажлыг бид эхлүүлж байгаа. Тэгээ газар чөлөөлт хийхдээ бол иргэд өөрсдөө одоо 100% одоо нэгдсэн нэгдээд одоо хамгийн бага 4 гагаас багагүй талбарт иргэд нэгдээд орон сууцаар одоо газраа чөлөөлөё гэсэн тэр иргэдийн хүсэлтийг авсны дагуу бол бид нар газар чөлөөлтийн ажлыг хийх гэж байгаа. За өмнө нь бол орон сууцаар газар чөлөөлт хийхдээ урьдчилгаанд нь газраа өгөх гэдэг нэг байдал явжсэн. Энэ бол эн тент ингээд айл чөлөөлжсэн. Одоо бол бид нар ингээд хамгийн багадаа 4 га талбарт газар чөлөөлт хийх гэж байгаа. Яагаад 4 га талбарт газар чөлөөлт хийж байгаа гэхэлэр тухайн 4 га талбартаа бид нар сургууль цэцэрлэг, зам инженерийн одоо дид үтц халаалт улаан гэх мэтчлэн зам харгуй, тэгээд автомашины зогсоол, ногоон байгууламж гээд яг хамгийн багадаа 4 га талбар дээр бид нар хороол хотхон хэлбэрээр энэ төрөсийн орон сууцыг хөгжүүлэх, энэ орон сууцыг хөгжүүлэх зорилгоор ингэж газар чөлөөлтийг хийж байгаа маа. Иргэд бидний одоо нийтдээ 24 байршилт бол бид нар иргэдэд энэ саналыг тавьж байгаа. Энэ дээр бол одоо ямар байршлууд дандаа голчилж анхаарч газар чөлөөлтөнд хамрагдж байгаа юм бэ гэхээр Улаанбаатар хотод 6 дид төв одоо баригдчихв. 6 дид төвийн ажил бол эхэлсэн явж байгаа. Энийг бол одоо иргэд маань сайн мэдж байгаа. За Баян Өршөө, Сэлб, Динжэмийн Дам Даржаа, Шар Хад гээд эдгээр дид төвүүд бол хамгийн түрүүнд орж байгаа. Эдгээр дид төвүүдэд одоо хамрагдж байгаа иргэд бол яг ингээд хамгийн багадаа 4 га талбар дээр иргэд нэгдээд одоо хүсэлтээ өгснөй дагуу бид нар бол газрыг орон сууцаар чөлөөлөх энэ ажлыг хийж эхлүүлнэ. За мөн үүн дээрээс бид нар нэмээд 19 байршлыг шинээр оруулж өгсөн. За энэ нийт байршлуудыг бол бид нар одоо энэ видео хэлбэрээр хэвлэлийн байгууллагуудаас өргөн ба мөн энийг бол иргэдтэй бол ингэж хэвлэл мэдээлэлээр дамжуулж сурцлаа хийх юм аа. За иргэд жишээ нь асууж байгаа жишээ нь тэр талбарт өртөөд газар болон одоо өөрийнх нь үл хөдлөх хөрөнгөнийх нь үнэлгээ 40 саяар үнэлэгдсэн орох гэж байгаа орон сууц нь 70 саяын үнэтэй үлдэгдэл 30 сая төгрөгөөр яаж төлөх вэ гэж. Тэгэхээр бид нийслэлийн орон сууцны корпорацийн зүгээс бол 5 жилийн хугацаанд үлдэгдэл төлбөрөө 5 жилийн хугацаанд 8% сэтрэхгүй одоо ипотекийн зээл шиг гэсэн үг 8% сэтрэхгүй зээлийн хүүтэйгээр ингэж буцааж төлөх тэр болцоог нь бас хангаж өгч байгаа. А бид нар бол одоо бол бас 8-аас доошогоо баг байх талаар бас бид нар ажиллаж байна. Одоо ихний ээлжинд бол 8% хүүтэйгээр гарах боломжтой юм а гэд ингээд явж байгаа. За зарим тохиолдолд бол иргэдийн газар үл хөдлөх хөрөнгө нь бас орж байгаа орон сууцнаас илүү гарна. А энэ тохиолдолд бас бид нар иргэдтэйгээ бас тохиролцож гэрээ байгуулна. Одоо 1 жилийн хугацаанд юм уу 2 жилийн хугацаанд буцааж төлвөл яах вэ гэдэг байдлаар. За энэ талбарт нийтдээ бол бид нар 20477 нэгж талбар манай энэ зарлж байгаа талбарт хамрагдаж байгаа. Энэ нь нэг өсөндө 20477 одоо хашаа гэсэн үг. Энэ 20477 нэгж талбараас хамгийн түрүүнд хүсэлтээ өгч хамгийн түрүүнд эвлэлт нь нэгдсэн тэр талбар дээр бид нар одоо үнэлгээ хийлгэн үнэлгээний компанид үнэлгээ хийлэн зах зээлийн ханшаас бид нар доогуур мэдээж авахгүй энэ удааж мэдээж газар чөлөөлт явуулж байгаа учраас бид нар зах зээлийнхээ ханштай дүүцүүлж болж өгөөл зах зээлийн ханшнаас нь бас бага цагаар дээшээ гаргасан байдлаар ингэж газар чөлөөлтийг хийх гэж байгаа. За ингээд энэ газар чөлөөсөн энэ хамгийн багадаа яагаад 4 га талбар гэж байгааг би түрүүн тайлбарласан. Хамгийн багадаа 4 га талбар явж байгаа маань нөгөө агаар хөрсний бохирдол, замын төвжирлэл, төвлөрлийг сааруулах зорилготой. Хамгийн багадаа бид нар 4 га талбар дээр хороол хотхон барих зорилготойгоор ингэж энэ төлөвлөлтийг хийж ингэж газар чөлөөлтийг хийж байгаа маа. Газрыг орон сууцаар солих байршлууд. Сөнгө найрхан дүүрэг 7, 8, 9, 10, 28 дугаар хороо. Баян хошуу дэд төв. Чингэлтэй дүүрэг 14, 18 дугаар хороо. Сүхбаатар дүүрэг 14 дугаар хороо. Сэлб дэд төв. Сүхбаатар дүүрэг 16, 17 дугаар хороо. Дамбадаржаа дэд төв. Чингэлтэй дүүрэг 10, 11, 12, 13 дугаар хороо Динжиминг дэд төв. Баян зүрх дүүрэг 9, 17, 19, 24 дугаар хороо Шархад дэд төв. Баян зүрх дүүрэг
2 4-р хороо Мамб датсан. Сүхбаатар дүүрэг 9 10 11 12 дугаар хороо Орон сууцны 7 дугаар хороолол. Баянзүрх дүүрэг 13 14-р хороо Орон сууцны 14-р хороолол. Баянзүрх дүүрэг 12 дугаар хороо Чулуун овооны тойргоос хуй сахиулах их сургууль орчим. Сөнгөн хайрхан дүүрэг 1 2 20 дугаар хороо Цэргийн хотхон орчим А хэсэгчлсэн талбай. Чингэлтэй дүүрэг 9 10 11-р хороо Динжи мин орчим Б хэсэгчлсэн талбай. 39-р сургуулийн баруун хойд талд Г хэсэгчлсэн талбай. Нийслэлийн бүтээн байгуулалтанд иргэн таны оролцоо хамгаас чухал. Нийслэлийн орон сууцны корпорац.